Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны бүх шатны тэргүүнийг сонгох сонгуул сэтгэлийн хүчээрээн дор үргэлжилж байна. Нэр дэвшигчдийн уулзалт ардчлалын үлгийн нутаг Хинтийн аймгаас эхэлж Сүхбаатар, Дорнод, Дорногов, Говьсүмбүр аймагуудад явагдаж энэ удаа Багнуур дүүрэгт үргэлжиллээ. Орон нутагт ажиллах үеэр эмэгтэйчүүдэд тулгамдсан ажлын байр, хүний эрхтэй холбоотой олон асуудлуудад нэр дэвшигчдэд хариулт өгч, зарим асуудлыг газар дээр нь шийдвэрлэж ажилласан юм а. Цаашид эмэгтэйчүүд хүүхдүүдэд тулгамдсан асуудалд ардчилсан эмэгтэйчүүд хүчтэй дуу хоолой болж ажиллана гэдгээ энэ үеэр хэлж байла. Мөн эмэгтэйчүүдийг ажлын байраар хангах, чадваржуулах асуудлуудыг нэр дэвшигчдэд мөрийн хөтөлбөрийн нэн тэргуунд тусгачээ. Нийслэлийн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргуунд нэр дэвшигчдэд нийслэлийн Багнуур дүүргийн шинэ тэргуунд амжилт хүрэхийн дээр Багнуур дүүргийн гишүүдтэй өөрсдийн хийж хэрэгжүүлэх ажлаа танилцуулсан юм а. Эмэгтэйчүүдийнхээ хоолоо тухайн одоо хурал дээр гарах шийдвэрийг өөрчилж чаддаг гэдгийг олон одоо харсан учраас энэ тал дээр олон эмэгтэйчүүдийн дуу хоолойг гаргасч энэ шийдвэр гарах төвшний бодлогыг зөв болгох, хүнлэг тал руугаа бий болох, ард иргэдтэй нийцсэн юм шийдвэрүүдийг гаргуулах тал дээр илүү дуу хоолой болж ажиллах тийм л зорилготой хөтөлбөрөө төвшүүлж байгаа. Эмэгтэйчүүд маань бусдыг дэмжиж, тэ ирчүүдэд дэмжигтэй маш мундаг байдаг. А яг өөрийнхөө багийн хамтраад байж байгаа мөр зэрэгцээ явж байгаа эмэгтэйчүүдийгээ болохоор юу гэж үздэг вэ гэхээр битэр яг л адилхан шттэ. Тийм болохоор ягаад энийг дэмжих ёстой юм бэ гэж боддог. Энэ бодлыг одоо эргээр өөрчилж энэ хүмүүс маань ийм юм хийж чаддаг учраас энийгээ дэмжиж үүний дараа би надад боломж гарна гэдэг энэ боломжийг олохын төлөө мөрийн хөтөлбөрөөр боловсруулж ажиллаж байгаа. Манай ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо бол илүү судалгаан дээр суурсан байа. Маш том мэдээллийн судалгаатай, маш том баазтай. Энэ мэдээллийн судалгаа баазтай газар бол одоо тий буруу үйлдэл хийж, эрсдэлтэй үйлдэл хийхгүй. Энэ бол одоо ер нь бол мэдээлэл гэдэг бол өөр хүч юм а гэж оролж ирлээ. А 3 дахь нь бол бидний хийж байгаа үйл ажиллагаанууд маань гişүүдтэй бол нийлдтэй бүр шилэн байя. Энэ бол бүр одоо шилэн бөгөөд бүр одоо энэ мэдээлэл нь бүр юм цойрэтдэг байя. Тэгээ бүх хүмүүс мэдээлэлээр хангагддаг. Хин маань хаанаа юугаа хийгээ явж байгаа, ямар амжилт гаргаж байгаа, ямар бодлого хэрэгжүүлж байгаа, би яах вэ гэдэг шийдвэр гарах төвшин дээр ингэж хамтарш ажилладаг. Ийм шилэн байя гэдэг ийм 3 зорилго нэвтрүүлж одоо өөрөөр одоо боловсруулж авчирлаа.